За суугтаа эргээ тавтай морил нөө амлсан ёсороо чад хятгараа хурдам лейтингийн парт 6-г оруулахад бэлэн боллоо. Мөн донешн хийсэн хүмүүс болон урмын уг харамгүй хайрладаг та хэд өнөхөр их баярлдаг шүү. За тэгээ бэлэн бол бичлэгэндээ орцгоё. Өмнөх дугаарт карма хургаас та ангийн даргын өнгөрснийг сонирхгүй байна уу гэж дууссан штэ. Тэгэж асуухад турах хэсэг бодож зогсож байсан. Ангийн даргыг дээрлэхэд байгаа хүн чи юм уу гэж асуухад юу вэ наадах чинь шудраг бус байна. Харин ч би дээрлэхэж байхад миний хацран дээрх шалбархайг харал та. Бити худлаа яриад бай. Чам шиг заваан дээрлэх юмуд яаж ангийн даргын талаар худлаа зургаал тарааж чадж байна. Бүр найз залуу дээр нь ирж самрах гэж байдаг. Чи тэгэхээр энгийн нэг бүлий биш байх нэ. Яадаг ч байсан би чамаас ямар ч үг сонсомооргүй байна. Ахиж миний нүдэнд битгий үзэгдээрэ гэхэд карма дотроо. Юу вэ? Тэрнийг бусдын үгэнд оромтгой гэсэн бидтэй. Энэ хан туслах нэрээ ажилласаа хийхгүй маа. Эсвэл бусдын үгэнд амархан оромтгой болохоор л ангийн даргын үгэнд ингэж хитгээд байгаа юм болов. За юу ч гэсэн энэ маягаараа түүнийг алдах нь байна. Яаж иж байгаад авч үлдээ гэснэ. Зс. Тийм ээ би тэгсэн. Юу? Би ангийн даргыг дээрлэхсэн гэж байна. Найз охиныхоо гуйыг харсан бидтэй. Тэрийг тийм болгосон хүн бол би. Гэхэд хураг уралж кармаг ханажхаад. Тэгээ чи надаас юу хүсэж байгаа юм? Би тэнтэй зүгээр л хідүү үг солимоор байна. Хэрвээ энд ингэж намайг орхиод явчвал би ангийн даргын гуяар зогсохгүй шүү. Найз охиныхоо төлөө хэдхэн цаг кафенд хідүүг сольчих юм байгаа зү. За яах вэ? Намайг тэр кафе руугаа дагуулад яв. Гэхдээ тэрний талаар ахиж олон юм ярих юм бол би чамайг уучлахгүй шүү. Гэт манай хоёр кафенд ороод ирсэн байх ба карма. Тийм ээ энэ амт. Аргагүй л өмнөд солонгос амттай зүйлсээр дүүрэн орё юм да. Гэхэд турга дотроо юу вэ? Энд чи хойд солонгосын аялгуудаа карма өргөжлүүлээд. Дөрөв танд огцом зан гаргасан гэмээр уучлаарэ. Тэгэхгүй бол намайг сонсохгүй гэж бодсон юм. Олон юм яриад байлгүй юу гэж хэлэх гэснээр хэлээдэх. Чи яг яавал ангийн даргаыг 50 орхих юм. Та нэг л буруу ойлгоод ах шиг байна. Тийм болохоор би танд үннийг хэлье. Чи одоо хүртэл надад тудлаа хэлэх гээд байгаа юм уу? Тийм дээ, 2 жилийн турш хайрлсан найз охин нь үнэндээ бүлий байсан гэдгийг хүлээн зөвшөөрөх хэцүү байх. Гэхдээ миний гуниг түүхийг тайвшраад нэг сонсоод үзэл дээ. Намайг хойд солонгосох гэдгийг та миний ярианаас анзаарсан байх. Энд ирэх гэж би их зовсон. Харин намайг энд ирэх үед сайхан сэтгэлээр харамгүй тусалж, жинхэнэ аав хүн ямар байдгийг мэдрүүлсэн хүн бол миний хойд ав. Гэвч миний хайр тавь газар дээрх ганцхан охиноо сургуулийн дээрлэхэлд хүчирхийлээс болж алдснаас хойш орой болгон шаналж зовдөг болсон. Харин түүний амийг авсан хүн таны хайртай ангийн дарагчин гэхэд турга уурлаад амаа тат гэж чангаар ойрлоход эргэн тойрондох хүмүүс нь тэднийг гайхаж харна. Карма өргөжлүүлээд аха дууга хайдалтаа дуртай шоколадтай смутигээ идэхээс өмнө хөөгдөх нь байна. Би тодорхой хэлсэн баха. Худлаа хэлхийг чинь сонсох хүсэл алгаа гэж. Хин ч ийм нотлохоогүй юмыг ярьчих чадна. Хоо намайг нотлохоогүй ирсэн гэж бодсон юм шүү дээ. Энийг сайн унш. Энэ бол тэр хэргийн их хөвийг Кананц аавд нь ирсэн баримт. За яава наадхаа сайн уншаа. Жинхэнэ хэргийг нь мэдүүлэг болохоор бүх юм нь маш тодорхой байгаа. Тэр хэрэгтнүүдийн дунд таны найз охинтой бүх юм нь яг тарж байгаа нэг хүн байгаа үсттэй. Хураг уншиж суужснаа. Чи надаар тоглоод байгаа мó? Хин ч ийм имийг хуурамчаар хийсгэж чадна гэхэд карма орж ирсэн. Би таныг яг ингэж хэлнэ гэж мэдсэн юм аа. Тадаа энэ бол Солонгосын шүүхийн аль биесны сайт. Энэ дээр хэрэгтэй ангийн дарга гэж таах юм бол наад цааснаа ч яг адилхан баримт гарч ирнэ. Энийг тийг үл юу гэж бодож ин дөө? Наадах чинь зүгээр фотошоптсон юм шүү. Одоо наад хуурамч эсвэл фотошопцын энтер гэдгээс чинь залхаж шүү. Энэ зураг биш, вебсайт гэдэг байна. Итгэхгүй бол би танд хэрэгтний нэр болон кодыг өгье. Өөрийнхөө утсан дээр хараад үзэх гэхэд турга. Тэгвэл адилхан нэртэй хүмүүс юм байгааз тэрийг чи худлаа ашигласан юм шүү гэхэд карма дотроо. Ангийн дарга чи энэний бараг Есүс нь болцсон юм уу хайшин. Яаж ингэж хин нэг өөртөө итгүүл чаддаг байна гэж одоо дүрвэлжлүүлээд. Адилхан нэртэй гэдэг нэ наадах чи ямар тэнийг сонсогдож байгааг мэдэж гинөө. Хичнээн найз охиндоо итгэхийг хүсэж байгааг чи ойлгож байгаа ч одоо үүнийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэж бодохгүй байна уу? Үгүй ээ. Би түүнийг хинээс илүү мэднэ. Тэр тийх хүн биш. Би ангийн дарагтай 2 жил үе ирсэн шүү дээ. Тийм ээ. Би өөрөөс нь асуучихвал болох юм байна. Гэт уцаа гаргаж ирээд карма уцаар ярьж болохгүй гэд уцыг нь булаацлж ягаад уцыг нь голоор нь хуг татчихна. Галзуу. Яагаад уцаар яриулахгүй гэд байсан бэ гэвэл тэр нэг хингийн уцаар яриад асуувал ангийн дарга угаасаа л тгээгүй гэж үжилнэ штэ. Хэрвээ тэгэх юм бол кармагийн үгэнд ганхаж эхэлж байсан хураг карма дахиад итгэхээ болчихно. Тэгээд хуг татсан эрчиндээ ширийгээ хөмөрч газар унгаад хураг уцаа харж миний утас гэж орилж явахад харин карма минь миний шоколадтай смути гэж орилж дэлгүүрийн менежерт хөөгдөд гарчнаа. Танаас болоод би шокотой смутигээ ууж чадсангүй. Ама тата утасны нөхөн төлбөр төлөхөөс бусад хэрэгээр надтай хаж уулзаад хэрэггүй шүү. Хэрвээ таны хүсвэл оронд нь бүр шин цагаар аваад өгөө. Гоё юм уу ингээд уцаа сольчдөг бол тий. Гэхдээ аха та худлаа сонирхгүй царай гаргачаад яг үүндээ нууцхан ангийн даргын цурхлыг сонирхож л байгаа үстэй. Гэхэд дугаа хураа хургийн царайг хараад за яах вэ тэгвэл инги. Маргааш 4:20- гээд сургуулийн арын талбай дээр ирээрэй. Тэгвэл би чамд ангийн даргын жинхэнэ төрхийг харуул. Үзэгдэл солигдож маргааш нь ангийн дарга уцаа хараа дотроо
Хураг ах яагаад хариу бичихгүй байна? Би хэд зууралдаад ядаргаатай санагдулчихв. Ууг нь хураг ах тийхэр хүн биш дээ. 2 жил үеэрхэд нэг ч удаа ингэж байгаагүй юм да. Гиснээс энэ карма өнөөдөр ямар томот байна. Надад лай болохгүй байгаа нь сайн ч бараг цайны цаг хүртэл юу ч хийхгүй байна гэдэг сонин л байна да. Ер нь бодоод байхад ахиа алга болсон цаг кармагийн намайг тайван орхисон цаг хоорондоо давхцааж байгаа нь сонин байна. Үгүй байлгүй дээ. Миний бодож байгаа биш үсттэй гэж бодоход карма эргэж хараад. Яасан бэ ангийн дарга? Түрүүнээс хойш гүлрүүд байх юм. Миний нүрэн дээр ямар нэг юм наалтчихв. Амааттай өөрийгөө ичээ гэж хэлчихэд үргэлжлүүлэн дотроо. Намайг тайван байлгавал надад л сайн биз. Энэ хооронд нь гэлс хичээлийг үзээд авъя. Гэт хичээлээ хийхэд карма хажуунаас нь нэмсэглээд үзэгдэл солигдно. Чивава гунигтаагаар ганцаараа хоолой идээ сууж байхаа гинэт хажуунаас нүрэнд нь бодоо нэлээд дээрээс нь уух юм асгач. Хин бол гэсэн чинь сугны үснүүд байна. Чивава. Энд чи арай л хитрээд байгаа юм биш үү гэхэд сугны ус хоёр. Гэгээлэг талаас нь харалтаа өнөөдөр ядахтал жинхэнэ хоол идэж байгаа зү. Харин сугны үснэг биднийг эсэргүүцээд ихнийхээ өдрөө нохон хоол эзний санаж байгаа үсттэй. Гэхдээ тэр үед бид хоёр нууцарж байхаа амтд талах холиод өгсөн болохоор битгий нэг их биднийг үзий ядарэ гэж Чивава дотроо. Даанчдын баха гоё амтгтаад байсан. Хитрхи айж бас дарамтлуулснаасаа болоод амтлах мэдрэмжүүд минь хүртэл доголдчих гэж бодсон шүү. Сугны ус үргэлжлүүлээд. Өө бас эдэж дуусчаад хогийн цаг дээр хүрээд ирээрээ. Хогийн цэгээ ягаад тийшээ очих юм? Карма чамтай уулзъя гэсэн. Бас ирэхгүй бол ална гэсэн гэхэд Чивава. Яагаад намайг тайван орхиж болдгүй юм бэ? Гэд үзэгдэл солигдож хогийн цаг дээр Чивава ирсэн байх ба. Тэр яаж тэр дээр гардаг байна гэд алмаарад байж ич карма. Өө Чивава ирчихээ юу? Хоол ч таалагдсан уу? Тийм ээ. Хоолндоо дуртай байсан хүний хоолой биш л байна да. Манай Чивава чи яагаад ингэж их гүнгэлж чавэ? Санаа зовоогоо тайчих юм. Чи чи миний дуртай мишок. Биш ээ, ангийн минь хүүхэд шүү дээ. Гэт харж байснаа доошоо супер баатрийн буултар буугаад аргагүй л Avengers-ын гишүүндээ тий. Тэгэхээр ойрд амьдрал хэцүү байгаа үст. Гэтэ зүгээр дээ би нэг хэцүү биш болгоод үгүй. Миний яриаг сонирх уу? Арай тэр чин чи өгчихвөл чи бүх шаналлаасаа чөлөөлөгдөн гэдэг нь биш үсттэй. За үгүй дээ тэнэгхэн минь. Надад чам тавих санал байна. Сайн сонсч. Сургууль тарсны дараа миний эснэр хийвэл би чамайг ахиж дээрлэхгүй. Гэхэд Чивавагийн нүдэн сэргээд би хий карма. Би хий. Юу ч даалах бай надад татах. Тэгвэл ангийн даргыг өдөөд хагас өгтлөөд болтлоо зодвол. Чи намайг сонссон. Хичээлийн дараа ангийн даргатай уулзаад тэрний хамгийн дургүй зүйлийг нь хэл. Тэгээ дараа нь зодвол гэж Чивава уурлаад. Үгүй байлгүй дээ. Чи зүгээр л намайг өөр аргаар дээрлэх гээд байгаа юм шүү. Наадах чинь сая миний асуусан хэрвээ чи өвхөл бүх өвчин шаналлаас аврагдана гэдгүү гэдэгтэй адилхан байгаа юм шүү. Мэдээж өөр шүү дээ тэнэгхэн минь. Би чамайг зодвол гэснээс үхгээ юу. Гэхдээ тэр чин намайг эцгийг минь тааруулаад өшгөлчвөл би бараг үхэн штэ. Уурлахаараа хичнээн амир билээ дээ. Тэгээд чи наад үгээрээ намайг амир биш гэх гээд байгаа юм уу? Үгүй чи илүү амир л та. Гэхдээ машинч байсан ачааны машинч байсан машинд л дайруулбал бүгд адилхан үхэн үсттэй гэхэд карма багалзууртаад чиний наад өвчин дургу үргэж эхлээд байна шүү. Тийг минь яаж ч утса ачааны машин дайруулснаас зүгээр машин дайруулсан амьд үлдэх магадлал ихтэй үсттэй. Ингээ тохиролцоо дууслаа. Одооноос энэ бол тушаал. Хэрвээ миний хийснээр хийхгүй бол хин нэгний нүцгэн зураг ил болохоос гадна чи ачааны машин дайруулах ямар байдгийг мэдэрнэ. Чиний хариулт гэхэд Чивава хийхэр болно. Карма Чиваваг буулгаад аргагүй миний дуртай ангийн минь хөөгд шүү. За тэгвэл сургуулийн дараа уулзъя гэд яваад өгч. Харин Чивава минь ойрлоод үлднэ. Удалгүй сургуульч таарч сургуулийн урд хураг ирсэн байх өгөөд дотроо. Би үнэхээр зөв юм хийж идэг байгаа да. Дээрлэхүүлж байгаа гэд байхад нь эргэлзээ сургуулийнхын урд ирсэн байдаг. Үгүй харин ч эсэргээрээ. Намайг ирэхгүй бол тэр ангийн даргыг яачих юм бэлээ. Одоохондоо хийснээр нь хийж байгаа юм шиг дүр үзүүлж байгаач ангийн даргын найз залуугийн хувьд би тэднийг зогсоох ёстой гэд амар нухацтай царай гаргаад бодоо зогсож итэл. Хажуунаас нь карма дуудаад амлсан ёсороо ирсэн байх шүү. Хичээлийн цагаар чи энд юу хийж байгаа гэж асуухад тантай адил надад ч бас хэдэн бэлдэх юм байсан болохоор эрт гараад ирлээ. Бэлдэх юм аа? Тийм ээ, хулиган ангийн даргыг нууцаар харж болох төгс газар болсон. За тэгвэл үнийг хамтаа олж мэдцгээе. Дагаад яв. Гэт удалгүй хичээлж царж манай хоёр сургуулийн дээвэр дээр байх ба карма. За ингээд харлаа Чивава арай бүтлгүүдчихгүй байлгүй дээ. Гиснээс над гартаа юу барьцсан юм? Энэ үү? Сайн чанарын бичлэгний камера уцаараа хийж болох байсан чи иймэрхүү хэрэг илрүүлтэн дээр уцаараа хийх ч уйдгартай үстэй. Наадахыг чинь камер гэдгийг мэдчихээн. Би чамаас анханасаа л бичлэг хийх гэж байсан бол яагаад намайг энд дуудсан юм? Зүгээр л дараа нь бичлэгээ надад үзүүлчихэл болох байсан юм биш үү? Чимээгүй тийшээ хардаа. Тэд гараад ирлээ гэхэд хураг дотроо. Хараал идгэж юу л болоод энэ да. Үцгээс өөр сонголтгүй болчих шүү. Харин ангийн дараа доор. Вау, Чивава чи их том болжээ. Намайг дуудаж муудаад. Кармагийн дараа чамайг болгоод өгнө гэснийг минь мартаагүй үстэй гэж Чивава эргэж ирсэн. Мо тэнэг минь. Би чам тэгж суух харагдаад байна. Хэрвээ тэгээд байвал хүрээд ирэлтэй. За түр завсарлын өнөөдрийн туслахын ажилтнаар ичиг ажиллаж байна.
Ангийн дарга хэсэг юу сонссноо гайхаж байсан. Юу гэхэд Чивава дотроо. Арай л хэтрүүлч үдээ. Ангийн дарга уурлаад над руу дайрвал би бараг жинхнээс өвхөн шүү. Харин нөгөө талд ангийн дарга нэг л юм с ижигтэй байгааг анзаарч. Яагаад тэр гинэд ингэдэг вүлээ? Бүр ямар шалтгаан байхгүй байгаад шүү. Бас дээрээс нь ухаанаа алдсан юм уу гэхээр үгүй. Тэр юу хийж байгаагаа маш сайн мэдчихнэ. Тэгээд сургуулийн дэшиг харахад тэнч байсангүй. Манай хоёр гайс нуугдчихна. Ангийн дарга үргэлжлүүлэн бодоод нэг л юм биш вэ да. Хин нэгэн албаар энэ нөхцөл байдлыг бүрдүүлээд байгаа юм шиг санагдаад. Юу гэдгийг мэдэхгүй ч миний зүн савин тэрнтэй орооцолтод хэрэггүй гэдэг. Гэд эргэж хараад явах гэтэл Чивава. Яасан бэ айгаа юу? Одоо бүх асуудлаа нэг тийш шийдчихээ л гэж байна. Тэгэж их үххийг хүсээд байвал карма дээр очихгүй юу? Өөр хэлэх юм байхгүй бол би ингээд явлаа гэж Чивава дотроо. Би ингээд явуулчих болохгүйгээ мэдж байгаа чи яагаад ингэж их тайвшраад байна? Ангийн дарга зодуулах шаардлагагүй болсон болохоор тэгж яваах. Гэд дэшиг артал бүү. Кармагийн энэ царайг хараад би чи юугаа одоод байна? Бүтлгүүтвэл карма намайг жинхнээс ална. Амьд үлдэхин төлөө бодоорой. Юу ангийн даргаыг уурлуулж болох вэ? Бод бүх зурсан ч ухраагаа сайн бод. Тийм ээ оллоо гэснэ. Ой чим үү алуурчин гэж орилоход ангийн дарга эргэж хараад. Юу гинэ? Лигина дээвэр дээрээс үсрэхтэй ганцаараа байгаагүй үсттэй. Чаас Йохион та хоёр тэрнийг дээшээгээ гаргаад хүчээр өсрүүлээ үсттэй. Чи бол алуурчин гэд карма дотроо. Энэ Чивава ч юугаа яриад байна? Хина сургуульд ирлхүүлснээсээ болж сэтгэлээр унж, стресстэж, тэрнээсээ болж ходоодны хорт авдартай болоод өөрийнхөө амийг хорлоогүй байсан юм уу? Харин ангийн дарга. Хөөе, чи наадах хинээ сонсоо. Чи намайг хилэн гэж одоо юу? Зүгээр цагдаагийн газар очиж хэрэгээ хүлээ юм уу? Алуурчин гэж үгээд дуусгаж амжаагүй байхад нь нүүрэндээ өшгөлүүлээд уннаа. Араас нь гүйж жоод гидсрүү өшгөлөөд. Тийм ээ Чивава. Би бол алуурчин. Гэхдээ чи алуурчингаар оролдох зүгээр гэж одоо юу? Хүлээгээр ангийн дарга үнэндээ гэхэд яриаг нь тасалж аманд нь пивүүчин чихэд. Чивава, чиний болдоггүй юм чи надад амчин. Би ахаад надад амаа ашиглаж чадахгүй болгоод үгүй гэж цогч. Энийг харсан хураг бүр шок. Өөрийнх нь тгийж их итгэж байсан ангийн даргын бүх дурсамж нурууна. Харин нөгөө талд ангийн дарга Чиваваг заамдаг. Чивава, чи маргаашнаас сургуульд ирээд хэрэггүй шүү. Хэрвээ ахиж нүдэнд үзэгдвэл би чамайг алчхан шүү ойлгов уу? Гэд нүүрэнд нь ахин өшгөлж унгаагаад яваад өгнө. Үгүй байлгүйдээ тэр үнэхээр ангийн дарга гэж үү гэд бөксөөрөө унаад. Бурхан минь хин нэг байшин дээрээс өсрүүлсэн гэж юу гэж байгаа юм бэ? Би энэ бүх цаг хугацаанд ямар хүнтэй үерхсэн бэ гэд карма харж байснаа дотроо. Юу ээ шоконд орохын мэдэж байсан чи миний төсөөлсөнс хэврэг юм аа. Эсвэл итгэж байсан найз охин нь алуурчин болохоор ийм хариу үйлдэл гаргах нь хэвийн зүйл юм болов уу? Ямар ч л байсан би түүнийг өөртөө татах нь энэ төлөвлөгөөний гол зорилго. Энэ маягаараа бүтлгүүтвэл миний гэр бүл дэх байр суурь ганхан, ялангуяа хаан туслах. Тэр мө гарцаагүй намайг дооглоно. Тим юм болгож яасан ч болохгүй. Гэхдээ түүний байр байдлаас хараад байхад би түүнийг өнөөдөр орхиод явбал надад дахиж боломж гарахгүй юм шиг байна. Тийм болохоор би өнөөдөр л түүнийг өөр юм болгоно. Үзэгдэл солигдож хэсэгэн хан туслахын бодол гарах ба Yon Karma Шокото смути дуртай хой солонгосын охин. Тэр өмнө солонгост ирснээс хойш нэлээд шинэ хоббитой болсон. Тэрний нэг нь Намо Вики. Карма шиг сониуч нэгэнд Намо Вики гайхамшигын орон шиг л харагддаг баг. Кармач Намо Викигээс өшөө авахтай ашиглах санаануудаа авдаг. Тэр дундаас энэ удаад ашигласан санаа нь араар тавилт. Энэ мэдрэмжийг мэдэхгүй хүмүүс энэний ямар их хор өнөртэй мэдрэмж болохыг төдийлөн мэддэг. Хайртай хүн нь өөрөөс нь урвсан мэдрэмжийн судалгаанаас үзэхэд дайны ахмад айчдын дайны дараах мэдэрдэг PTSD-тэй дүүцгүй сэтгэл санааны хохирол болдог гэж судлагдсан байдаг. Тийм ч учраас карма ангийн даргаыг найз залуутайг нь мэдснээс хойш энэ аргыг туршиж үзхийг оролцсон баг. Гэхдээ гээд буцаад үзэгдэл сургуулийн дээрээ шилжих ба хураг новшиж энэ дэлхий дээр итгэж болохгүй нэг ч алга. Би яг л таравман шоуны таравман болсон юм шиг санагдчихэв. Яаж ийм хүн юу ч болоогүй юм шиг сайхан сэтгэлтэй болж намайг хуурдаг байна. Гэхийг хараа карма дотроо ийм нөхцөл байдалтай байхад би яаж хургыг өөрийнхөө болгоно гэд гадуурхаа тайлаад ямар нэгэн аргаар өргөдөхгүй бол гэж бодохдоо зэрэгцэн хураг. Хөөе, чамд одоо гоё байна уу? Үзүүлэхийг тэгж их хүсэж байсан юм надад баталчлаа штэ. Намайг зүгээр энэ хэрэгтэй хутгахгүй, мэдэхгүй чигээр минь үлдээчихгүй яасан. Хайртай хин нэгнийхээ үзлийн үнийг мэднэ гэдэг хичнээн хэцүү зүйл болохыг чи мэдэхгүй л дээ. Намайг уучлаарай. Гэхдээ би одоо ганцаараа баймаар байгаа болохоор чи ингэж яв гэхэд карма. Гадуурхаа хургат нөмрүүлээд намайг үнэхээр уучлаарай. Би таныг энд ийм байдалтай ганцаарх чигүүлдэж чадахгүй нэ. Сая тэр хоёрын яриаг сонссон биз дээ. Хина агч минь ч бас дээвэр дээрээс үсэрсэн болохоор яаж адилхан байдалтай байгаа хүнийг дээвэр дээр ганцаараа ингэ орхих вэ? Би ихжийнхээ өшөөг авахд байдаг бүх аргаа ашиглах байсан болохоор хэдий танд энэ үннийг хэлээгүй байсан ч та ямар нэгэн байдлаар хохирох л байсан. Гэхдээ би танд ямар ч үс санаагүй шүү. Хэдийгээр үс санаагүй ч та ч бас хохирож болсон болохоор таныг тайтгаруулад би ч бас өөрийнхөө өнгөрсөн түүхийг ярьж өгье гэд багийнхаа түүхийг ярьж өгөр болно. Хэдийгээр итгэмээргүй ч надад ч бас хой солонгост үнэхээр аз жаргалтай үе байсан. Аав минь надад үнэхээр хайртай байсан болохоор би хой солонгосын хамгийн эрх мэдэлтэй хүмүүст ч атаархдаггүй байлаа. Яг л ангийн дарга таны бүхий л ертөнц байсан шиг аав минь ч миний бүхий л ертөнц байсан. Гэвч нэг өдөр аавын минь жинхэнэ төрх лабораторийн харахнууд дээр биологийн туршил хийдэг нэгэн байсан гэдгийг мэдсэн.
Мэдээж тэр лабораторийг харах нь бий байсан. Тэр үед би өөрийгөө туршилтанд ороод тэр туршилтыг нь амжилттай болгох хамгийн өндөр магадлалтай туршилтыг харах гэдгийг мэдсэн юм да. Миний хайрлаж байсан аав минь ямар ч царайны хувирлгүйгээр 10 настай охиныхоо судсаар туршилтын бодис гүйлэх үйл миний амьдралын хамгийн бараанд орсонд байсан. Тэр их өвдөлт зовлон би 3 жилийн турш мэдэрсэн. Одоо ч 10 секунд орчим гараа чанга атгахад тэр үед хийж байсан туршилтын нөлөө миний судсан дээр харагддаг. Гэт гараа атгаж үзүүлэхэд хурга шоконд ороод. Бурхан минь ямар их өвдсөн болоо. Гэхэд карма инээмсэглээд. Танд намайг үзэн ядах шалтгаан зөндөө байсан ч намайг өрөвдөж яадаг. Та ч үнэхээр сайхан сэтгэлтэй хүн юм аа. Юу ч гэсэн миний хэлэх гээд байгаа санаа нь би ч бас тантай адил мэдрэмжийг мэдэрч үзсэн. Хэн бүхнээс илүү хайрладаг аавын минь жинхэнэ төрх. Зүгээр л хурамч зэрэглээ байсан. Тэр өдөр би өөрийн гэсэн ертөнцөө алдаад энэ бүхэн ингээд дууслаа гэж бодох үед би яаж иж байгаад өмнө Солонгост ирсэн. Энд ирээд хойд автагаа учирч тэр хүний буйнд хүснээрээ шокотой смути уугаа сууж байна да. Гэж хилэнгүүтээ босоод таны хорвоо ертөнц бүхэлдээ сүрсэн мэд санагдаж болох ч хаашаа чамаагүй зориглоод алхаад үзээрэй. Хэрвээ тийх юм бол та ч бас над чиг өөрийн шинэ ертөнцөө олох болно. Шинэ ертөнц. Би өөр охин олоо гэдгээ нэлээд тойроогаар хэлчихлээ. Би уг нь таныг өрхтөө дангийн даргаыг өгтөл нь атаархуулъя гэж бодсон. Гэтэ сайхан сэтгэлдээ таныг тэгж чадахгүй нэ. Юу ч гэсэн ангийн даргаас сайн нэг олно гэж найдаж байна. Нэрээ наад цамцаа яхаа өөрөө мэдэрээ. Тэгвэл би ингээд явлаа гэхэд хурга. Түрхүлээжий гэж ойрлоход карма дотроо. Тэрэн шиг гимгүү залуусыг өргөтөхөд яах аргагүй жаахан дарамаа ярих нь шилдэг арга юм байна гэж бодсноо. Эргэж хараад. Яасан бэ хаа? Над тэлэх ямар нэг юм байгаа мó? Тэр нөгөө чи надад утасныхаа нөхөн төлбөрийг төлөөгүй штэ тий? Чи бүр надад шин загварыг авч өгье гэжтэй. Тэгэхээр хоёулаа болзооны газраар дүүрэн хотын төв рүү хамт явах болчтой. Чи өөрөө л өөр охин ол гэжтэй. Тийм болохоор би чамайг ашиглаж зүрхээ идэгэн. Харин чи намайг ашиглаж өшөөгөө ав гэхэд карма инээмсэглээд. За тэгвэл хамтдаа болзоондоо явах уу да. Гэд өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай guys.